Хүүхдүүдийн хувьд хоёр дахь гэрэнд сургууль байх ёстой. Гэвч сургуулийн орчин стандартын шаардлага хангадаггүй. Дээрээс нь багш нэг бүр хүүхдтэй тулж ажиллах боломжгүйгээс болж хүүхдүүд гэмт хэрэгт холбогдох тохиолдол буурахгүй байгаа юм. Зөвхөн сурлагын дүндээ анхаарч явах ёстой хүүхдүүд өөр зүйлд анхаарлаа хандуулж хэрэгт холбогдох нь эксдэг жишээ байх юм а. Энэ оны эхний 4 сарын байдлаар гэхэд хүүхдээс үлдгдсэн гэмт хэрэг 163 бүртгэгдсэн байна. Энэ оны эхний 4 сарын байдлаар хүүхдээс үлдсэн гэмтрэг 163 бүртгэгдсэн. Эс за өмнөх оны мөн үетэй харьцуулахаар 12.4% бус үзүүлэлтэй гарсан. За нийслэл хотын хэмжээнд бол одоо сургуулийн орчинд 25 гэмтрэг бүртгэгдсэн байгаа. За ер нь бол сургуулийн орчиндх гэмтрэгийн хувьд бол одоо эцэг эхчүүдийн мань эргүүл гардаг болсон. За сургууль дотоод хүүхдүүд мэнэ одоо сургуулийн сурагчдын эргүүлгийг бас гаргаж байгаа. Үүнтэй холбоотойгоор ер нь бол өмнөх онтойхоо мөнгөтэй харьцуулахаар ер нь бол сургуулийн орчинд үйлдэгцэг гэмтрэг бол бага зэрэг хувьд юм буурсан үзүүлэлттэй байдаг. Сургуулийн хүүхдүүд гэмт хэрэгт өртөх тохиолдол өмнөх оноос 12.4% буурсан гэж байна. Гэхдээ буурлаа гэж сэтгэл амарч болохгүй цагдаагийн байгууллагаас анхааруллаа. Харин гэмт хэрэг үлдэхээс гадна гэмт хэргийн золиос болох тохиолдол бүртгэгдсээр байгаа юм. Энэ оны 4 сарын байдлаар л гэхэд 25 сургуулийн орчинд хүүхдүүд гэмт хэргийн золиос олжээ. Энэ гэмт хэрэгт гэрээсээ хол хүүхдүүд илүү өртдөг нь ажиглагдсан байна.